Тэгэхээр сэлб одоо төвийг төшөглсөн орон сууцуулах гэр хорооллог орон сууцуулах төслийн эхний үе шат бол явагдаж байгаа. Тийм ээ барилгын тендер бол одоо зарлагдсан байна. Юу одоо чөлөөлөх ажил бол хийсэн байгаа. Та бас дэлгэрэнгүй мэдээлэл өгч байгаа. Тэвчээ явчихвэ. За сэлбдэд төвийн хүрээнд гэр хорооллог орон сууцуулах төслийн явц бол нийтээ 158 гаад 2006 нэгж талбар чөлөөлөх ёстой. Яг өнөөдрийн байдлаар бид сүүлийн 3-аас 4 сарын хугацаанд 1400 айлын газрыг одоо бүрэн чөлөөлөөд хилцэл хийгээд яригдд нь нөхөө олгорыг нь олгоод ингээд явчихэд ингээд тухайн чөлөөлсөн байршил дээр буюу эхний ээлжинд Чингэлтэй дүүрэгт 13 га, Сүхбаатар дүүрэгт 10 га газар дээр барилгачлалтын төсөл батлагдаад одоо гүйцэтгэгч компаниг сонгон шалгуулах тендерийг сая урчигдар зарлаад тавьчих. Тэгэхээр газар чөлөөлтийн явцад цаад дотор юу байна? Иргэдийн зүгээс одоо газараа өгөхгүй гэдэг ч юм уу? Иргэдээс хамаарсан болоод бусад хүчин зүйлс юу байна? За төсөл эхлэхдээ иргэдээс санал авч байгаа. Энэ тухайн дахин төлөлтийн төсөлд оролцох сонирхолтой байна уу, үгүй юу гэдэг ингээд иргэдийн дийлэнх хөв нь одоо зөвшөөрсөн санал өгсөн. Ингээд газар чөлөөлтийн ажил эхэлсэн. Зүгээр газар чөлөөлтийн явцад тулгардаг цаад бэрхшээл гэх юм бол иргэдийн маань бичгэрэмтийн зөрчилтөө тэгээ газрын маргаантай мөн одоо гэрчилгээгээ эзэмших аваагүй эзэмших гэрчилгээ төмжлөгөө аваагүй бүр огт бичвэрэмт төвч 50 жил амьдраад бичвэрэмтээ аваагүй ч гэдэг юм уу. Тэгээ хоорондоо эд хөрөнгийн маргаантай гих мэтчлэн иймэрхүү одоо бичвэрэмтийн зөрчлөс үүдэлтэй асуудлууд л байна. Тэрнээс биш одоо хөрөнгийн үнэлгээтэй холбоотой газрын үнэлгээтэй холбоотой санал гомдол бол харьцангуй байна. Орон сууц одоо баригдсны дараа ер нь ямар шалгуураар хэрхэн иргэдэд одоо олгохгүй худалдан борлуулахгүй гэдэг бол журам гарсан мэл шүү дээ. Тийм. За ингээд 12,000 айлын орон сууц баригдана. Ингээд энэ 12,000 ямар айлууд орох вэ гэхэлэр төслийн 2 дугаар шат буюу одоо 32-ийн тойрог хүртэл мөн одоо ингээд хайлаас дэмжийн 1,000 ингээд телевиз хүртэлх нийтдээ 12,000 айлыг газрыг орон сууцаар солих хөтөлбөрт одоо хамруулна. Ингээд тухайн байршил дээр иргэд маань газраа чөлөөснөөр 700 га хүртэл талбай чөлөөлөгдөх юм боломж бүрдэнэ. Тэгэхээр иргэдийн дийлэнх нь одоо шууд бэлэн мөнгөөр газраа үнэлж гэнүү эсвэл орон сууц болох байдлаар шилжүүлж гэнүү. Бид иргэдэд 3 хувилбараар санал болгож байгаа. 1-дүгээрт бэлэн мөнгө, 2-дүгээрт орон сууцаар солих, 3-дүгээрт тухайн байршил дээр барилга баригдах хүртэл хугацаанд түрээсийн төлбөр авах гэсэн ийм 3 хувилбар санал болгосноос иргэдийн ерөн дийлэнх 90 орчим хувь нь бол одоо бэлэн мөнгө авах юм сонирхолтой. Тэгэхээр тендерийн ажил бол эхэлсэн шүү дээ. Та бас мэдээл өгөөч. Хэр одоо олон компаниуд орж ирэн сонирхол бас хэр байна. Нөгөө төгөр дахин төлөвлөлтийн ажил иргэдийн дунд бас нэг өмнөх кейсүүдийг давтахгүй гэдэг болгоомжтой байдаг шүү дээ. Өөрөөр хэлбэл удаан хугацаанд ашиглалтанд орох вэ эсвэл буцаагаад байраа авч чадахгүй байх вэ гэдэг ч юм уу. Тэгэхээр мэдээж одоо төр оролцож байгаа учраас илүү хариуцлагатай явах гэж харж байна л да. За нийслэлийн хувьд дахин төлөвлөлтийн хувьд бол хэрэгжилт нэг 10 гаруй жил болсон. Хэрэгжилт 11-12% маш хангалтгүй явж байгаа. Тийм учраас нийслэлийн гэр хорооллын дахин төлөлтийн хувьд одоо бодлогын хувьд бол өөрчлөлт хийж байгаа. Нямбатар засаг дарга ирснээс хойш энэ дахин төлөвлөлтөнд учраад байгаа асуудлуудыг бас эренбилсэн. Ингээд 3 хувилбараар 1-дүгээрт одоо дид үтцгүйгээс үүдэлтэй зогссон ийм төслүүд байна. 2-дүгээрт одоо дид үтцтэй хэрнээ төсөл хэрэгжүүлэгч компаниуд нь төслөө хэрэгжүүлдэггүй, бусдад шилжүүлж худалдаалдаг, мөн одоо хөрөнгөний чадваргүй болсон гэх мэт одоо ийм асуудалтай компаниуд байна. Тэгээд энэ дээр эхний одоо төсөл хэрэгжүүлэх чадамжгүй болсон энэ байршлууд дээр бодлоо компани батламжуудыг цуцалж байгаа. Ингээд тухайн төсөл хэрэгжүүлэх эрхийг нийслэлийн орон сууцны корпорацид өгч одоо тухайн байршил дээр төсөл хэрэгжүүлэх арга хэмжээг авч байгаа. Хоёрдугаарт нийслэлийн зүгээс дид үтцийг шийтгэх ёстой байршлууд байна. Энэ байршлууд дээр нийслэл өнгөрсөн хугацаанд дэд үтсийн хөрөнгөөр сая бондын хөрөнгөнөөс одоо дэд үтсдээр санхүүжилт тавьж дэд үтсийн асуудлыг нь шийдэж байгаа. Ингэснээр төсөл хэрэгжүүлэх чадамжтай хэрнээ дэд үтсээс болоод гацаад исэн компаниуд бол төсөлд цаашдаа хэрэгжих энэ боломж бүрдэж байгаа. Ингээд дахин төлөлтийг ер нь цаашид яаж явуулах юм бэ гэхээр дэд үтсгүй газруудад энэ дахин төлөлтийг зарлахаа болио зогсоё. Ер нь цаашдаа дэд үтс нь шийдэгдсэн буюу энэ нийслэл одоо зээлийн хөрөнгөөр хийсэн энэ дэд түүдийн дэд үтсийг
ашиглаж хөгжүүлэх, орон сууцчлах энэ ажлаа дэдвийн хүрээнд хийе гэдэг. Ингээд 6 дэдвийн хүрээнд гэр оролтын дахин төлөлтийг цаашид нийслэл маань өөрөө буюу нийслэлийн орон сууцны корпорац хариуцаад ингээд хэрэгжүүлэхээр болж байгаа. Сүхбаатар дүүрэгт одоо ашиглалтын шаардлага хангахгүй байгаа төслүүдийг танаар уу шилжүүлсэн. Тэгэхээр энэ төслүүдийн талаар бас мэдээлэл өгч. За нийслэлийн хувьд одоо ашиглалтын шаардлага хангахгүй нилээдгүй төслүүд байдаг. Мөн л одоо иргэдтэй харилцан зөвшөлт зөвх энэ асуудлаас болоод ингээд маргаантай явагддгөө төсөл хэрэгжүүлэгч компани оролцдгөө ийм төслүүд байгаа. Тэгээд энэ төслүүдээс одоо яг ийм асуудал нь хүндэрсэн 5-аас дээш жил удсан 20-30 удаа зарласан энэ төслүүдийг нийслэлийн орон сууцны корпорац руу шилжүүлж одоо менежментийн хувьд өөрчлөлт хийж ажлыг нийслэлийн засаг дарга үүрэг болгосон. Тэгээд энэ хүрээнд бас бид өнгөрсөн хугацаанд одоо 100 хайлын цагаан байрнууд гэж нэрлэдэг одоо job bit-ийн хөдлөлийн 7 цагаан байрны төслийг одоо нийслэлийн орон сууцны корпорац авч төсөл хэрэгжүүлэгчийг сонгон шалгаруулсан. Тэгээд энэ төсөл маань бас амжилттай хэрэгжээд явж байгаа хэдий богино хугацаанд гэсэн 1 жилийн хугацаанд одоо энэ 4-р улиралд эхний 3 блок байшин маань ашиглалтанд ороход бэлэн болоод ирэх жилээс үлдсэн 4 блок байрны ашиглалтанд орох мөн одоо задгаа ийм одоо 4 давхар 140 машины зогсоол мөн одоо ашиглалтанд оруулахар төлөвлөж байгаа. Мөн одоо онцлох нэг төсөл бол одоо Сүхбаатар дүүрэгт байгаа энэ одоо Өлзий төвийн уртлын уран проект гэдэг компани авсан төсөл байгаа. Ингээд 2 цагаан байрыг нэгийг нь буулгачихсан, нэгийг нь буулгаагүй. Ингээд нөгөө компани маань төслийг хэрэгжүүлэхгүй бас ингээд удаашралтай иргэд нь хохирцсан. Одоо түрээсийн төлбөр төлөхөө болчихсон, иргэд нь орхоронгүй болчихсон. Энэ төсөл байгаа. Энэ төслийг бас одоо нийслэл маань цуцлж төсөл хэрэгжүүлэхээр НОСКИ-г одоо батламжилж байгаа. Ингээд бид удахгүй энэ төсөл дээр иргэдтэй уулзалт зохион байгуулж одоо менежментийн хувьд шинжилт хийж иргэдийн одоо орон байрны асуудлыг шийдвэрлж одоо дараагийн төсөл хэрэгжүүлэгчийг сонгон шалгаруулж эсвэл НОСК өөрөө хөрөнгө санхүүжилт бас гэж төслийг хэрэгжүүлэхээр ингээд төлөвлөд явчих. НОСК ер нь өнгөрсөн хугацаанд ямар бодлого төлөхгүй одоо авч хөгжүүлж ажилласан бай тас мэдээлэл өгөөч. Улаанбаатарт орон сууцны үнэ маш өндөр байна. Хэрхий хөөсрөлтэй байна гэж өвдөн зүгээс ярих бол одоо ер нь иргэдийн хямд одоо орон сууц одоо төрөөс орон сууцараа хаах чиглэлд НОСК хэрхэн яаж ер нь ажилласан бай. За нийслэлийн хувьд одоо сүүлийн жилүүдэд орон сууцны үнэ өсөж байгаа. Одоо бүр 3-4 жилийн өмнөхөөс бол бараг даблдж явах ингээд өсөж байгаа. Энэ маань бас одоо хэлх айлын оройцоор одоо ковидын нөхцөл байдал тэгээд эдийн засгийн нөхцөл байдал гээд барилгын материалын суур үн өссөнтэй холбоотойгоор одоо барилгын үн өртөг өсөж байгаа. Дээрээс нь эрэлт нэх байгаад байдаг, нийлүүлэлт бага байгаад байдаг. Үүнтэй холбоотой бас орон сууцны үн өсөж байгаа. Тийм учраас энэ орон сууцны үнийг одоо бас яаж тогтвортой байрлах вэ? Хэрхэн хямд өртөгтэй орон сууц одоо барих вэ гэдэгт нийслэлийн орон сууцны корпорац бас одоо нэлээдгүй ажлыг хийж байгаа. Тэгээ энэ хүрээндээ бас энэ дэтүүдэд төшөглсөн одоо орон сууцчлах төслүүдийг хийе. Ингээд сая өнгөрсөн хугацаанд батлагдсан, өнгөрсөн 12 сард батлагдсан Улаанбаатар хотын төвчрлэг боруулах гэр оролтыг орон сууцчлах тухай хууль батлагдсан. Энэ хуульд бас нийслэлийн хэрэгжүүлэгч байгууллагч одоо галийн албан дотроос чөлөөлөгдөх ийм заалт орсон. Энэ маань бас одоо барилгын материалыг арай бага өртгөөр авах энэ боломжийг бүрдүүлнэ. Ингээд нийслэлийн одоо НОСК буюу нийслэлийн байгууллага маань орон сууцны төслийг хэрэгжүүлснээр ийм ашигын бус одоо бага өртгтэй ийм орон сууцыг одоо барихаар зорж ажиллаж байгаа. За баярлалаа танд мэдээлэл өгсөнд.